Зэ тус а веб гэдэг ялна. Е ес. Арай ирч өчтэй. Э. Жа тө бекуэ. Тө бекуэ. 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 Та тослтын гэж багасаа ийж хийдэг байсан. Ее ее ее. Тэр классик. Ее классик. Аа, энэ их сайхан. Чи яадаг вэ син? Яадаг ч үгүй юм шиг. Суцаа боёлоо. Оо, яац юм бэ? Ямар суцаа боо. Тэвэлж болгоно. Хайр болгоно. Тэвэлж болгоно. Юу бэ? Тэвэлж болгоно. Яаж бэ лээ? Юуны бэ? Гараа яаж байгаа. Тэ чи яах вэ? Гараа бүх олмоор үз дандаа. Юу? Корона анда. Амич корона анда. Яа? Үстэй нөө шаар болгоод амдуурдаг шүү дээ хүмүүстэй уусан. За энийг чолоо хийж байгаа дүүг үрдээ. Аа. Өв юм би бидэг үсэ таа жан годоод бид. Оо. Би болгоо энэ үгээ. Э. Оо жоо гоо жаа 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 жаа. Би нэг зэрэглэх байха болсон доо. Би юм их ялгадна гэж байна. Оо жоо байна да барин. Яа. Ялгадсан байдаг. Хурцун дутуугээ. Аутизм. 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 А жуу. Дубуда. Чуни чаана. Чуни чаана. Бичний чаана. Ямар ч боломж байна. Чи юу? Энийг уулах л юм шиг байт юм. Да. Та.
За цаг тоосч юм зүйл байгаад гацаасаа юм даа. Өө ямар сэтгэл хөдлөл заа байхгүй тий. Өө ярээд тах чинь. Дуус. Цаг дуус. Дуус хаан. За за чи ингэ дуус чинь дуус чинь. За ингэ. Ба ба ба. Оо. Оо. Тэ нэг 160. Би нэг гал унтсан наа. Аа яаж вэ? Аа яаж хадгалах юм бэ? Энэ дагчаач төхөө. Нэг хин нэг дагчаач төхөө. Мэн мэн жижиг ингээ унтаач юм уу? Дагчих юм бол. Дагчих юм бол. Сүндэл хэлсэн. Дагчих юм бол би жижиг би асааж унтаач шүү. Мэн ч итгэдэг шүү дээ. Дагчих юм бол надаа. Төө хүмүүсээ бол би. Хүмүүсээ сонсороо дагчих юм бол би. Айн төмөр ингээ гарч исэн чи ингээ бэлгэвчээр тэ гарч. Бэлгэвч айгүй хэрэг. Бэлгэвч юм бол. Зэрэг л тэгээ. Аа, цэцүү л хаана. Хот. Бэлэгч угаас нэг олон юм болдго юм уу? Тийм, энэ хамгийн баг үйлдэлтэй зүйл байх уу? Тийм, яг үнэ дээ. Энийг яах чинь? Цэцүү. Ямар ш энэ яахгүй шүү дээ. Яах вэ энийг үү? Наа. Тинийг яах яах ч ажиллахгүй шнэ. Амархан тас. Яаж чадахгүй. Тийм, ямар ш зөв мэдээж хаана. За хэлий. Яаж байхгүй. Хотли эзэнийн тасалж байгаа үсний болт хэл л да. Бол бол за үсээч та баг харчих. Аа үсгүй хүмүүс үсгүй. Би 200 үсээ боч. За за. Чи 200 үсээ болохгүй зү? Юу мэмж боот. Бүгд тааш түүл тааш дараа л даа. Чи өөрөө дараа. Дараа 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 дараа. Чи үсээ болохгүй зү? Чи бэлгэвчээр яа үсээ болгох гэж тулцсан юм эсвэл? Ие чи бэлгэвчээр үсээ болгох юм уу те? Ие. Чи болгох гэж удаа том штий. За өөрөө чи ч удаа даа. За миний аа тэгчих. Чүүнийг ачаа. Ачаа тэг. Ачаа тэг. Миний аа амсалх. Өмсгийг хоёр давчихлаа шүү дээ. Бэлли болсон аа. Өмсгч чи юу? Юу коронавирус халдварч байгаа аа. Би тэг амсалсан бол таслаад байна шүү дээ. Бүгэмээ таслаа. Тэркош би бүгэмээ таслаа шүү дээ. Өмсгтэй давчих. Тэ. Аа тийм. Яа, ингэ дуусах. Би нөө челленж челленж. Дээрээс нь ус боожилж байна. Ингэ талбаар байна. Аа. Би болоход би амар балер юм чихүү. Надад зөндөө санаанаас юм байна. Гэтэ за зүгээр хэрэглэгддэг нь хэлчих зөө. Ингээд шивээсний машин байдаг шүү дээ. Тэрний арт амар хэрэг болдог байхгүй юу? Ирзэн нүү. Ингээд цохилт нь байдаг шүү дээ. Тэрний бэлгэвч ингээд үнэлттэй бэлгэвч байдаг шүү дээ. Тэрийг ингээд машиндаа үнэртүүлэх ч болгоо. Заа заа. Баяцаг хүүхд хийж байна. Гэрэлтэй бэлгэвч байдаг шүү дээ. Ой. Нэг нь өөрөө гэрэлтэн, нэг нь болохоор гэрлийг өөр өнгөтэй болгох. Тэгээд тавруунтай бэлгэвчээр шууд аяа тагаа гоо. Авлаа. За би за заваа юм аа шууд хэллээ төө баг. Тос амар олон ингээд бэлгэвчнүүдийн тос ингээд шахаж байгаа тэгээд хоол хийгээ. Оо! Дарах юм шүү. Хоол хийх юм шүү одоо би. Би юм аваач. Дарах юм шүү. Дарах юм шүү. Дарах юм шүү. Би ингээ өнгөтэй бэлгэвчээр ингээ чокер хийцүүлээ. Аваа. Өнгөсөө даа. Би хайртай болохоо төвцэн. А? Гэтэхгүй. Тэр юу гэхээр энэ чинь өвгөн бол ингээ зөвлөлт нь ингээ зөвлөлт нь
Байнаа. Зориулалт нь биш ээ. Тэгээ зориулалт нь нэгээ секс шүү дээ. Энэ одоо чимээг боё. Тэгээд ингэж чимэлтээс хамгаалж байгаа шүү дээ өвчнөөс. Гэтэ бас тэгсэн шүү дээ. Коронавоос хамгаалж байгаа шүү дээ. Тэгээд өөр нөхрөө гингүүд энийг ашиглаж болж байгаа байхгүй. Бүгс рүү нөө. Тийм, тэмүүд тостой. Бас гоолон гэсэн. Тэгээд би чанд тайтай болох нь тийсэн. Үндсэн зориулсан биш дээ. Үндсэн юм байсан юм гэж үү дээ. Мань бол Үнцэн үйлгэр, үнцэн үйлгэртэй бол хасагчдээ дээ, хэдэн үйлгэртэй сгүй бол. Тэнэш тэнэш. Үнцэн байсан гэж үдээ. Үнцэн ш таа. Би тэгвэл нүдээ нухмаа. Нүрээ тослмаа. Алаа. Ее, цагнд болсон. Нүрээ тослох юм. За нүрээ тослуулчих. Одоо дахиад. Дараа өнжихөө хаасттай. Нэг өнжихөө хэрэглэхээр чинь нэг санаа хэрэглэх. Дараа ш одоо нүрээ тослох юм да. Энийг үүш тослох. Энийг үүш. Чи нүрэ. А бас муухан да тий. Аа, дарга шүү. Аа, тий нүрэ гой тосон штэ нүрэ. Аня тосон штэ нүрэ. Задлж байгаа л. Би тэр нэг санаа хэлсэн штэ тий. За дарга. Шавал гал шанда. За. За. Гал. Энд чи аим гой тосон штэ. Хөө. Чи даргаж байгаа тий сайхан тослоо штэ. А тий штэ шүү. Шүү. Жоош. Юу надны тос анда энэ чи бүр шахгүй тий. Тэгээ би нүүн дээр гэдэг хааж чуул хийж байгаа лээ. Энэ үгүй тоссон болоод энэ юм. Энэ яг тийм үнэтэй нь байж таач байгаа шахаад. Яа. Яа чи нэг зөвөгч тийм гэр бүл үүсвэ. Жиг нүүр алтах юм. Оо. Нэг. Амар муухай. Одоо нэг нь Тавуулынхаа нэг санаа гэлээ. Ингээ дуусах гэж байгаа. Яасан юм? Аа, тавуулынхаа чи хоёр санаа хэлчихсэн байсан. Тавуулынхаа санаа. Тий. Аа, тий, тий шүү дээ. Аа, тий. Ямар хэцүү юм болоод байгаа юм бэ яастай. Хоёр санаа хэлчихсэн. Тэгээ нэг нь батлаа шаа. Тэгээ дахиад зүгээр нөгөөх нь. Энийг яа бид нэр. Аа. Таас тоглоо шүү. Оо, би тоглох юм шүү дээ. Ингээ пик болгож өгш. Тэн тэн. Аа, яа. Нан чаас. Найстаа байлаа. Найстаа байлаа. Би нүг чаа онноо дээр ийм таахгүй юм шиг чилж. Сэтэл чамд энэ таахгүй байна. Аа. Мэд чаа хайртай. Найс чаа хайртай. Би хайртай болохоор л тиснэ. Би зөв байртай. Тэрэг. За, яах ч юм биш юм аа. Яах гэдэг вэ? Шал худлаа. Аа, за тэн тэн. Бэйн суцуулчих юм шүү. Нача хөгжөнтэй бол. Аа за хөгжөнтэй орсон шүү дээ. Арай. За хөгжөнтэй орсон. Тий, одоо бол бас. Тий, нача арай. Ямар нэг арай гарч байгаа бол аа. Арай гарч шүү дээ. Энэ хаалт. За даваа юм байна. За би сэлгэтэй уцаа ингэ авч байна. Уцаа нь орж байна. Тий, тэгээд ийм хөө. Оо, за чинь. А би юм уу? Надад зөнд байна. Үу. Тэгээд юм дэвж байна. Энэ ингэдэг байхгүй юу? Өчил төрөгчийн дутагдлалд орсон юм байдаг хүмүүс. Ингээ баахан бэлэнж байгаа шүү. Анхны тусламж ингээ үзүүл. Тэгээд ингээ хийлж байгаа тэр хүний ам дээр нь орж байгаа ингээ. Гингүлээ тэгээд. Би ундааны бөглөө хийж болох уу? Гацлах. Тэ. Ундаа хийчих гэдэг. Үгүй ундааны бөглөө хийж таа. Ундаа хийчих гэдэг. Дотор нь ундаа хийгээг. Ундаа хийчих гэдэг. Асаа. Ашаа. Эдэмдэн тэгсэл алдгаа мэдчихгүй байна. Энэ цагт дуусчлаа да мэдээ харилцаа байтал. Манай аанда нэг үс чи ингээд ханаа ачаад цэвэрлэж юм байна. Өнгө өнгөлдөө. Өнгөлгөө чи готлоо харилцсан шүү. Өнгөлгөө харилцлаа ханаар чи. Окей за. Ахгүй. Ахгүй. Йоо. Бид энэ амс хөлийг авчлаа. Амс смут тагдсан шүү. Байцтай байна. Эхний одоо би яах вэ? Би ингээд нүдээ тагж болж байна. Аа тийм үү. Яа гэсэн бэ? Юу ч үгүй л тааж байгаа юм. Аа. Яа гэж байна? Яа миний болоо. Чавхан уу? Аа. Дүгэл юм ярих ч үү. Чавхыг хэлээгүйсэн үү? Аа хэлээгүйс ч тийм. Тийм би юу? Аа шалтаа. Чиний зорд. Ее чи гэдгийг мэдээгүйсэн юм уу даа надаа. Асууж байгаа юм жаа яах вэ? Энэ чи яг нэг үүд туссан юм аа жаа. Яг энэ дээр байх таа. Чи яа сүмд таа. Би чаа зүрийг болчихсон. Тэгээд сад болоод.
맞아 되게 오늘 사나 길지 않나 오늘 믿지 사나 길지 맞아 야 아니 어떤 너는 무슨 더 하라 너 무슨 안 갈대 시대 자 집에 있죠 машины 너 이름은 믿지 시대 이름은 사서 줄다 машин 다 이름은 뭐 машин 다 니게 내 캐나다지 캐나다지 요 하나 더 넣다 이제 이 갈타관 데 내가 인스피레이션 믿음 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 그냥 야 웃어도 지야 와스코 한 거다 알았어 너 되게 잘 나 거친 스코 줘 나 아하 미안해 빨리 빨리 올텐도 많이 쓰는 백호도 했다 왜 저렇게 하고 나왔을까나? 야, 이거 야, 야, 가끔 뭐? 네. 나도 갔다. 왜지? 그게 매력이지. 아, 비누를 형이 입고 입혀를 시대, 대. 또. 자, 산나가 이거. 저렇게 산나. 아, 씨. 자, 가끔 하나. Бахгүй. Би ингээд бүлэгчийг ингээд шинэн дээр ингээд ингээд хангаан юм тавас ингээд юм. Аа баа. Оо тийм үү? А яг нэг би энэ дуусан. Би багч хэрэг шиг байна. Яасан бэ? Аа яг сони мэлцээ мэн. Аягны сүр. Яаж яах вэ? Тийж яах вэ гэдэг. Яаж яах? Чи бүр залцаа олцсон шүү. Би нэг юм ингээд 2-3-ыг холбоод ингээд олон болонгууд ингээд цүнхнийхээ мөрөвчийг чи. Мэн шоу тэр кукиг хийж байна. Яаж байна? Жигнэмэг хийж байна. Ундаа хийж авчихсан шүү дээ. Ундаа юм юм агуулсан. Дотор нь хийсэн. За, дотор нь тавьчихсан. Аа, олбоод ингэ уйцаа. Тэр нь тавьчихсан. Тэгээд мэн бүр чинь фэн хийнэ баста. Хүнийг ингэ тавьж байгаа гэдэг нь хатарч уулах гээд. За. За. Чиний амч ингэ ингүү үнэстэй болсон байнгут үнэстэй амттай бид. Амга. Нэр мэдэ. Нэр нэр. Нэр. Яа, бид яа. Чи тэгэл хасагдсан шүү дээ. Одоо ингээ хоёр дахь боломж гэж байдаг. Хоёр дахь гэж байхгүй хэзээ чи тийм ээ. 35 секунд талтаа орчлоо цаг чинь. Хийн дэх зү байна да. Маань ингээ би чин дээр зөө хүзгэгүү байв зэ. Энд дээр хүзгэнүүд удаад юм хүзгэж тоглоно. Болно. Аунд ээ. Чи. Хайсна. Төмөр цаас те. Кэш. Ингээд гоо олон цаолж байгаа дээс нь усыг гэдэг юм гоё ингээд цацдаг цэцэг усэлдэг юм байна. Амиа орчих. Ая харуулчихлаа. Амиа орчих. Яаж амиа? Амиа орчих. Энэ хэсэг юм дээр боцсон юм боцсон шүү дээ. Тэгвэл амиа орох гэдэг нь тийч аврагдах юм бохгүй анда. Чи хүзүүг боцсон шүү дээ. Хүзүүг боогоод ингээд амиа орох гэдэг нь шүү дээ. За энэ. Хачааш та анда. Тэгээд яа мэн холлуул л та. Анда. Тэгээд дотор нь загас тэж дээ шүү дээ. Ягуулцаа. Загас наадуулчаа загас тэж дээ гэлээ. Яа. Тэж амтуу тэж дээж байгаа байхгүй тий. Тэгээд болно. Өдгийг л хадаад хэлж юм. Тий шүү дээ. Чи одоо гоо ямаа их төв байж шүү дээ. Би чадах болно. Хибиди хаб, хибиди хаб. Хибиди. Өдөөдөө. Чи шачин да. Аа, ингэж тийм. Итэн дээ энэ.
эзэн зэнзэр. Энд чинь ингээд эзэнчтэй сундаг штэ. Тэмүүд ингээд хаалганы ингээд ингээд хаалгаа чинь ингээд буцаж хаагдахгүй хаагнууд дээд штэ. Тэмүүд баа. Дослон гэж аа. Үгүй ээ буцаад ингээд татдаг болж штэ. Хаагддаг болж байхгүй. Ийм ийм подкаст тас тас. Чи шал худлаа шаачлаа гарч байгаа энэ гарвал гоо шалтай. Нэг л шалбарцсан цахилгааны утсыг тог дамжуулахгүй болгож байгаа. Биш бол жижигэн дүү биш бол хийж байгаа гоос тоглоно. Ямар нэгэн дан ким бүр наачаа. Дүүгээ дүүгээ бэлгэвчэн дотор хийж байгаа болсон ш тоглоно. Маа туу айн бол цугаат байна. Би энэс таша бодож чадахгүй болчихлоо. Юу вэ? Дүүгээ чи та түр хийж байгаа шахан дээр гоц гоц гоц. Яагаад ч асуудал байхгүй юм даа. Би дараач нь кеги чи надад. Чи яагаад бүгд хатгаад боо. Дараач дээр андаа 2x-ээ л андаа. Дээштэйг андаа 2x-ээ л болж байна шүү дээ. Би дансан шүү дээ өмнө бэг. Бүгд багтаах юм уу тэгээд энийг дараач бол. Багтаа шүү дээ 2x-ээ л бүгд багтаа шүү дээ. Амар сонд байхгүй юм даа. Чи цалтын кредит. Оо тэгэл цэцэг тааш нэг шээ. Курс хийж байгаа. Таа хацхгүй шүү дээ. Урамд орчих би болцсон. Багны маавуу. Болоо шүү дээ. Одоо хотод дандаа нэг юм ингээл хөвгөө шаа. Тэгэл өнмөг шиг. Оо за тийм юм өстө байх. Чи тэгэл тэгээд нэг юм цагаагаа гээд өөрсдөө. Чи яа надад төлөө. Чи өөр шиг. Тэгээ шинээр юм сэтгэлтэй байгаа. Чи одоо өөр санаа манаа олохгүй юм. А хамраа цэвэрлэн шүү дээ. Ингэ тоохгүй ингэж трийг хийж байгаа ингэ сорнгот ингэ хаалга гараа гаргаж ирэнгэ. А яг тийш гаргаж ирэх юм уу те? Тэ тэнгууд хамраа цэвэрлэх юм шүү. Яа. Би энэг тэгтээ яаж чадахгүй шүү дээ. Батлах чадахгүй шүү дээ. Миний хамар тийм юм бүнт бэлэн биш. Яа. Батлах чадахгүй байна. Чи чинь батлах чадахгүй. Бүгд хасагдлаа хасагдлаа. Та тийм юм энэ зөвхөн контент үзүүлэх юм. За яг дүүл биш те. Шийдгэлдэв шүү дээ. Шийтгэлгүй юм уу? Хоёр хэлэх юм уу би? Одоо яг түрүүч батлах чадахгүй байх санаагаа хэлж өгнө. Тэр чинь бас батлахгүй шууд хэсэг. Аа. Чадахгүй бол тэгээ шийтгэлтэй байсан юм шүү дээ. Хаттаа чадахгүй л яах юм бэ? Би хэлсэн. Аа тэгээ нэг санаагаа яаж юм бол. Нөө нэг олон нийтийн юм юу нэг чадахгүй бол батлах чадахгүй чи яах гэдэг лөө? Тэгээ хоёрыг хэллээ шүү дээ. Чи өнжихгүй лөө? Тэр санаагаа батлах чадахгүй юм чинь. Тэгээ чи өнжих. Аа тэгээ нэг Тийм нэг юм хүний хурж болохгүй юмнууд байдаг шүү дээ. Ингээ хурж болохгүй гэдэг юмнууд тэдний ингээ гадуур нэг ингээ дэлгэвчээр ингээ бүрчин гэж заван тостой юм чинь. Тэгэл хатаа чи би бэлэн биш байсан шүү дээ. Би ямар хасгаж одоо баяда бич хаан гэдэг тэлгээс. Тэгээ хатаа тэмүүлээд энэ. Яа бүтэн задлаад байгаа юм. Оо би бэлгэвчний мэдгүй шүү. Хараад одоо хийж болохгүй. Хараад байл тий. Хараад хэрэг дээр ингээд хараад хийж байгаа хүний нүүн нуглаад тэгээд нүд нь амсууч чадахгүй яа гэж хийчихдэг бол. Угалцсан аа сүртүүлээд байгаа. Тэр дөө толгойд нь угалж та. Та яа заваа юм бэ? Ачаа яа юм гэдэг юм бэ? Йоо, болооч ёо. Яа заваа видео цаваа байл юм гэдэг юм бэ тий. Ийм бодлоо углаад тийм хараад хэрэгтэй. Боож босгоо. Би хэлсэн шүү дээ. За, ёо. Тороод углан гээд. Тэгээд тэр углацсан стандарт тохоо. Өөдөө тийм авахгүй гэсэн юм. Авахгүй үүдийг хэлэхгүй тийм авахгүй гэсэн зүгээр бодчихсон шүү дээ. За, бол болтго. За, санаа байв хийчих болно. Авах болно. Авах юм уу? Мен ч хайртай шүү дээ. Гэтэ арай шаашгүй. Зашшшшшш. Утлаа миний баридах цаг байх шти заавартаа үүд ингээд ачаа бараан дээр хагас химхэлдэг шил мэлийн жиргэлээд ингээд гой зөөлөвч жиргэвч маягаар шиглэлтэй жиргэвч маягаар болоо тий би нөгөө хайртай хүмүүсээ нөгөө нэг чанга зодч болох болохоор дүүгээ би нөгөө зодно дүүгээ л нэг бэлгэвчээ дөнгөчөдөх юм а тий дүүд болсон чинь хосолчдаг үзээ би зодчихлаа гэж байх байхгүй гэр бүл таагаад хэлчихсэн. Энийг ингээд дотор нүг зайрмаг хийдэж штэ гэрийн зайрмагнууд дээр дэлгэрчин дотор хийж хөлтөө гэдэг буцааж гаргаж. Заавла. Тэгээ над дээр ирэх. Өө тэгээ над дээр ирэх хөө. Тэгээд нэг хойтоо тэгэл бодох юм. Ээ бод. Тот шахт. Шахт чи.
шахгүй хаа. Одоо юм болцсон. Амар хинэжлээ ш. Тэгээш шүү. Шал хутлаа яаж гэж. Манай нөгөө шинэ үнийг гэдэг гэж байгаа. Яа. Тэгээд зэрэг авалт юм байна. Тэгээд яг ааш плей ап бин дэс зэрэг авалт хийж байгаа юм. Е. Чи манай бүх тоосоо цомгийн нэрд болж байгаа. Тэгээд тэгээд цомгийн нэрд. Shout out to my cozy. Е. Яа хасуу дээ. Сайхан. За цостой юм чи тэгээд сайхан 100 хугаа игээл гал мал асаагаад гэж тагаа дулаац хэлтэй юм. Мангал бэлгэвч игээл. Тал удраага шатаага. Удраас нэг үзэл нэг асаач нэг асаач. Мен нөө. Мен нөө үнхээр шаамаар яагаад гасаа машин чи найз хүлээж чи бэлгэвч авцсан байна сте. Гарал цараас нь. Одоо найз хүлээж орч найз. Найз хүлээж. Найз хүлээж. Таас болсон. Одоо ингэ дуусна. Мен аа. Тэгэхээр маань санаа гаргаж ирэх гэдэг. Бэлгэвчийг хэрглэж болох 1000 арга уу? 1000 болоо байна. Одоо яг би яаж болох гэдэг. Зааж. Юу шах уу? Байхгүй ээ. Шөн 15 секунд. Одоо би 10-аас нь эхлэх тоо хийж байна. 10 юс. Нэм. 7. Би чиний бүгд чана. 5. Тэгээд хэлцээ бүгд хэлцээ хэлцээ. Нэгтэй. Баста. Сантай хийчих. Саа. Үнэ тавьж. Кэш. Тэ. Би ингэдэг байхгүй. Уцсны кейс л дөхгүй. Би хийдэ болгож ихэл байж байгаа. Тэгээд буцаа дээр нь дараад хийгэн гаргаж байгаа кейс л чинь. Усны фильтрдгөө. Маа халаа хасагт. Яа. Би ч яваа саад болох хэрэгтэй шүү дээ. Pay me some paper, man. Pay me some paper, man. Yeah. Энэ дэс түр их. Ухсууж татчихсан цаг буцаа үлээ хэцүү хэцүү л байна. За одоо миний чтэй. Би одоо тэ пасаа үдээ. Тэ би бол одоо ингээ хажигдсан юм шиг байна оо. Гэрлийн бүрхүүл хийцэн те. Гэрэлдүүлж мэлдүүлж үтсэн. Юм хүм хөдөөж идэж үтсэн. Дотор нь юм уу хийж үт цаг сандруулж нэг үзлээ. Аа. Аа, энэ чи ингэдэг байхгүй. Дотор нь чамд ингээд кофений нөгөө нэг дрип байдаг штэ, хайр дрип. Тэр байхгүй юм бол кофе гарын дотор ийж байгаа чулуугаар зөхөөд дриплээд баяртай хасагдлаа. Баяртай. Ингээд дуусах юм. Бүх ингээд дуус дуугардаг сандлын хөлөнд байгаа нэгээ тэгээд дуулахгүй за чи надад үг яг тоглохоор шийдчихсэн. Одоо ингэ бүх юм эхэлж байгаа. Энд ингээл ер нь амар декорашн л та ер нь л тийм л одоо нэг овжуур мовжуур хийж байгаа шүү дээ. Энэ хэрэгс дуусчаа шүү дээ. Зөв. Дуусцаа гэхшээ нэр одоо тэр хараа штий цагч яваа те энэ бүх юм ингээд дүнгэрчлээ штий аа яцсан юм чулуу ууж байгаа дүүг үлдээд давц зогч авлаа л та тэр хилцэн штий хилээг штий тэр хилцэн штий дүүг үлдхий хилээг штий чулуу ууж дүүг үлдээд давц хилцэн юм бий хилцэн матер дуу. 5 секунд. Таац дууст. Би одоо хилээ тооч юм шиг тий. Санал. Санал яах вэ? Санал авах гээх. Гах голбыг санаага хилээ батлаа. Аа. Баг. Яа бэ? Тэр бол хилчнэ. Мин ингээ цаахан татчихаа тэгээд ингээ хоёр талаас татчихаа гэдэг хэлээд. Эсвэл ингээ хилчээ гэдэг хэлээд. За ядарч чаа. Би бол тийм байна. Гэхдээ яг энэ нэлээ уужгаад тоглол гоё юм байна. Сохтож бодчихоо. Байнга нэг л хараа. Ямар сэтгэл төрөвдөө энэ 7-ын 7. Би ямар
Мундаг юм байна. Мундаг юм байна. Ямар байна? Брейкиг бол барахгүй мөн үү? Зүг байв уу чам? Юундээс барахгүй мөн? Дуу хийгээч барахгүй, өнсөлдөөч барахгүй. Зүг зүг. Брейк юм байна. Тэвийг дэлгүүчийг мэдгүүчийг. Дэлгүүчийг мэдгүүчийг. Дэлгүүчийг. Дэлгүүчийг. Одоо мэдчих. Gang. Контент болгоход бас аягүй хөвчлөлтэй байна. Тэгээд их таалагдлаа. Олсондай баяртай, нэг сайхан зугатай байж чадлаа. Хөдөлгөө гоё. Хөдөлгөө гоё. Тийм бас ингэ креатив видео хөвчлөлтэй. Юу нэг аим гоё даа. Тэгээд хөдөлгөө гоё. Хөдөлгөө гоё. Хөдөлгөө гоё. Дахиад би. Сайхан зугаацлаа, хамгийн зовлаа. Хамгийн сүүлэн бодох чадвар боо юм байна. Боо юм байна би. Май мэдэрлээ. Мэдэрлээ. Сайжруулахаас дандаа тоглолт сайжруулж яхаас. Оо тий. Орсон до таатай. Тийм ээ, би бол дропт. Энэ бол зүгээр юу нэг зүгээр тоглоом зөө. Би жинхэнэ тоглоомд одоо жинхнээс орж ирэх гэж байгаа энэ бүх тоглоом. Тэгээд яг гинжиг байх уу? Тийм ээ. Аюултай юм орж ирэх байх шүү. Би бол дропт. За тэгэхээр тоглосон дахиад хайплаа зүгээр сэтгэлээ хайплаа цагийг маш зугаатай өнгөрөөлөө. Надаа энэ гарах тоглоом яг одоо гарах үр дүн маш чухал байлаа. Би бол робот. Би бол болтрон. Чи одоо оюутан. Чи одоо оюутан. Чи одоо оюутан. Шалтгийнхаа төлбөрийг олох болно. Тийм энэ тоглоомд хочхи бол.